Бэгзийн явуу хулан би хаана төрөөв ээ? Хөх манхан тэнгэрийг эзэгнийхэн төрлөө би хөмсгөн сарны аялах алсын алс тойрогт холын хоёр одны дохиох бяцхан чөлөөнд хоёр нүдний үзүүрт цэнхэрлэх төдий тэр дээд хөх манхан тэнгэрийг эзэгнийхэн төрлөө би цаст цагаан уулыг эзэгнийхэн төрлөө би цан хүүрэг савсаж үүлс ороох оргилд цасан ширхэг царцаж мөс болох халилд саргиа хүйтэн өвөлд сарлагийн бөх дошсон цаст цагаан уулыг эзэгнийхэн төрлөө би. Онгон цэнхэр талыг эзэгнийхэн төрлөө би орог саарал зэрэглээ хавар сүүмэлзэх хөндийд орсон буурын шүд өвөл хангинах хоолойд үлэг гүрвэлийн мөрийг өдий хүртэл хадгалсан онгон цэнхэр талыг эзэгнийхэн төрлөө би. Мөргөн голын усыг эзэгнийхэн төрлөө би мөнгөн сарны сүүдэр толиорон хөвөх долгионд миний өвөг дээдсийн морины туурайнд наалдсан хүний нутгийн шороог ариун усаараа угаасан мөрөн голын усыг эзэгнийхэн төрлөө би. Үнэр ялдам аг гангаыг эзэгнийхэн төрлөө би. Үүр шөнийн завсар шүүдэр буух навчинд үрэл усан шүүдэрт нь одод гялалзах дэлбайнд үхэлгүй мөнхийн бэлгэдэл цагаан уул цэцгэнд үнэр ялдам аг гангыг эзэгнийхэн төрлөө би. Зүүрмэглэгч хуншиг гэрийг эзэгнийхэн төрлөө би. Зүйдэлгүй цагаан өрхний хоймсолж томсон оосорт зүрхэн улаан галтай ган тулгын дотхонд зуун түмэн үед монгол хүний дээшсэн зүүрмэглэгч хуншиг гэрийг эзэгнийхэн төрлөө би. Сайхан бүсгүйн сэтгэлийг эзэгнийхэн төрлөө би. Сормосон дундаан талмаарах алаг нүдний мэлмэрээнд сайлын үнэр хонхилсон дээлийн хормойн нугалаасанд санан санан уярах цэвэр ичимтгий аашинд сайхан бүсгүйн сэтгэлийг эзэгнийхэн төрлөө би. Тэнхээт хүлгийн дөрөөг эзэгнийхэн төрлөө би. Тэлмэн жороо морины шанхны үзүүрийн жижиргээнд тэнгэрийн салхинаас бусдыг дээрээ гаргаж үзээгүй тэнгэр говийн сүрэг онгон хулангийн нуруунд тэнхээт хүлгийн дөрөөг эзэгнийхэн төрлөө би. Аадар хур бороог эзэгнийхэн төрлөө би. Амгалан тэнгэрийг цочоох аянгийн догшин гялбаанд ариун агаарт шүхэрлэх мөнөрийн цагаан ширхэгт алтан талд татах солонгын долоон өнгөнд аадар хур бороог эзэгнийхэн төрлөө би. Цээлхэн дууны эгшгийг эзэгнийхэн төрлөө би. Цэнхэр хадагн дээрх мөнгөн аягатай сархаданд цээл сайхан дуутай уртын дууны аянд цэнгэх зовох хосолсон хүний хувь заяанд цээлхэн дууны эгшгийг эзэгнийхэн төрлөө би. Ахвалжит хүний биеийг эзэгнийхэн төрлөө би. Амь нэгтээ олныхоо Монголоо гэсэн сэтгэлд үүрийн таван жингээр хүдэр нэхэн улалзах үйлдвэрийн өндөр яндангийн хилэн улаан галанд ахвалжит хүний биеийг эзэгнийхэн төрлөө би. Хөх тэнгэрийн орныг эзэгнийхэн төрлөө би. Хөх Монголын алдаршсаны үе дамжсан домогт хүчирхэг дээдсийн нутагт мандсан ардчиллын дулинд хөрст алтан дэлхийн үрчлээт магнай болсон хөх тэнгэрийн орныг эзэгнийхэн төрлөө би. Хүүхдийн контент YouTube суваг уншиж бэлтгэв 2025 он..